Berlikçin. Berlikçin. Амар мен зүйтэй мэрий болгоо юм.
би бол би би бол хоо юм хэлэн байна тийч за за чин тийм үү би бол хоо юм барилгачин амтд гэж өгч барилгачин барилгачин би болгоё модчин захир заргачин тийм үү би болгоё хурхачин тийм ээ за за барилгачин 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 тийм ээ би болгоё мод би болгоё тийм ээ модчин